За ган бөмб генералыг дэмжиж байна. Бас одоо цэргийн байгууллагад 30 гаруй жил ажилласан. Шат шатны ажил хийжсэн ийм одоо бас баргийн генералыг оруулж ирж байгаад бас талархаж байна. За ингээд нэг хоёр асуулт асууя. Манай Дорногов аймгийн Зүүн Баян гэж баг байдаг. Дорногов аймгийн сайн шанц сумын Зүүн Баян баг гэж. Хуучин бол одоо Зүүн Баянгийн дивиз байсан. Сүүлийн жилүүдэд одоо Зүүн Баянгийн анги өргөтгөөд мотуудлагын одоо хороо болсон байж байгаа. Маш олон одоо цэргийн албаа агч нар гэр бүлтэйг очиж бас сүрчж байгаа. Тэдний одоо орон сууцны асуудлыг бас нэгдүгээрт шийдэж өгөх шаардлагатай байна. Зүүн Баян бол одоо хизэнээсээ Монгол улсын одоо томоохон дивиз байсан. Орон сууцны одоо материалог бааз тухайн үед бас нэлээ материалог бааз байсан. 90 оны одоо хувьчлаас хойш одоо бүгдийг нь хувьчснаас болоод ингээд одоо шинээр одоо очиж байгаа цэргийн офицерууд за цэргийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс манас байргуу байгаад байна. Энэ дээр бас та нэг анхаараач э гэдэг бас асуумаар байна. За хоёр дахь асуудал бол манай Зүүн Баян дээр барилгын цэргийн ангийг одоо яаралтай байгуулж өгөөч. Ер нь одоо томоохон төслүүд хөтөлбөрүүд томоохон одоо төслүүд бол Дорногов аймаг, Өмнөгов аймаг дээр л одоо явагдаж байна. Сая одоо Инколт гишүүнийг одоо батлан амгалахын сайд бахад хоёр ш томоохон хэмжээний төмөр замын ажил бол хийгдээд дууссан. Цаашдаа ч гэсэн ээч хуруу гээд хурдны зам тавигдах гээд нэр тодорхойлох үйлдвэр гээд томоохон төслүүд бас хэрэгжиж байна. Тийм учраас Зүүн Баянгийн цэргийн ангийг дагалдуулсан барилгын цэргийн ангийг одоо байгуулахад одоо бас та ямар одоо санал хүсэлтэй байдаг вэ? Энэ дээр одоо байгуулбал бас үр дүнтэй юм биш үү гэд. За гурав дахь асуудал бол Зүүн Баян дээр хуучин байсан одоо цэргийн ангийн барилга байгууламж хуучирсан. Энийг нэг буулгаж өгөх, цэвэрлэх энэ ажил дээр одоо бас нэг анхаарч өгөөч. Хууч одоо Зүүн Баян дээр цэргийн прокурорын барилга гэд байсан. Одоо танай цэргийн одоо тэр 332 дугаар ангид шилжүүлж өгсөн, шатсан. За балгасан одоо байгаад идэг. Энийг цэвэрлээд одоо орон сууц барьдагч юм өөр одоо юудгийн цэргийн одоо өөр одоо объектыг барих ийм одоо болцоо боломж байгаа юу? Ер нь нэг Зүүн Баян нэг жоохон зэгцэлмэр байна, хогноос нь салгамаар байна. Хуучин одоо цэргийн ангийн нэгтлүүдийн хуучин барилга балгасаас нь одоо салгаж одоо цэвэрлэх зайлшгүй шаардлага байгаа юм аа. Энэ дээр та бас нэг хариултж өгөөч ээ гэж хүсэж байна. За баярлалаа. За 84 нэр дэвшигч Сүнрвийн Ган Бямб. За инх төвшин гишүүний асуултанд хариулъя. Дорногов аймгийн Зүүн Баян баг дээр хуучин мотуудлагын том дивиз байсан. За түүний суурин дээр өнөөдөр зэвсэгчний хороо ажиллаж байгаа. За орон сууцны хуучин барилгуудыг сэргээн сайжруулах, алба багшдынхаа амьдрах орчин нөхцөлийг сайжруулах хүрээнд зэвсэгчний Жанжин штаб батлан амгалах яамтайгаа хамтраад жил бүр тодорхой төсөв хөрөнгө суулгаж сэргээн сайжруулах үйл ажиллагааг явуулж байгаа. Мөн орон нутгийн зүгээс бас нилээдгүй бидэнд бас дэмжлэг үзүүлж байгаа. Цаашдаа энэ ажлыг үргэлжлүүлнэ гэсэн бодолтой байна. За цэргийн анги байгуулах асуудлын хувьд өнөөдрийн нөхцөл байдлаар зэвтүчэнд Говьалтай Аранга аймаг чинээр барилгын инженерийн цэргийн анги байгуулсан. Өнөөдөр бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байгаа. Тэгээ улс орны төсөв хөрөнгө хүндрэлтэй байгаа учраас энийг бол бас батлан амгаалах яам засгийн газрын төвшөнд ярьж байгаад одоо шийдэх асуудлыг авч үзэх зүйтэй гэж бодож байна. За хуучин барилгуудын буулгах асуудал дээр зэвтгүүчэн дэмжлэг үзүүлж байна аа их төвшин гишүүнаа тий. Энэ дээр би тантай хамтраад албагдах техник хэрэгслийг гаргаад энэ асуудал дээр хамтарч ажиллах бидэн байна. Илтгэ дууслаа. За одоо эрхэм гүшүүн салдангийн одон туяа асуулт асууж үг хэлнэ.